Амар мэнд хүндэтмэн харагшат. Мургыт дамжуолғыя Ихилхымнэ студисо хутлыгшы Жамсал Хамажапов. Мунодыр манай студийн айлшын Иволгын аймагы Тамирай хоргуулийн захирал, Оросой болон олон улсын хэмжээний Тамирай шүүгчи Баатар Жаргалович Пурбуев. Сайн байна. Сайн байна. 1016-нд Хурамшы дээр их уйл хэрэг гоё найр наадам болоо барилдааны том ордон нээгдээ, арды хөсөөр хүн зуны хөсөөр баригдахан. Энэ тухай хөөржүгүйт өөрөө ажилдаа хэдий жыл болж байна тэгээд нэхэн тухай. Үгүй, би захирлаар уже 4 жыл уже улуу болж байна. Одоо Тамирай хоргуули дахар тэгээд энэ Хурумшид Виктор Мансонова турнир тэмцээн уже хэдийчээ болж байна да, тэгээд нөө жил барилдааны өөрөнгөө юутэй боло ордонтой гэртэй ил тэгээд 5 жылаас сааттай энэ чинь Хурамшин нэтгой хүн зун хүүд өөрөнгөө өөхдөнгөө хүүдтэй тийм барилдааны юм ордоны барихны гэж зөвтгөөд тэгээд л хаял мөнөө 5 жил бүхий Хурамшин ард зун тэгээд Иволгын аймагынхаа администрацийн тэндээ захирлахаа хэдий яахан байгаад тэгээд нөө жил одоо 16-нд Монсоны турнирд как мөнөө нэгдэнхэ байгаа. 75 онд би институт ухаатал энэ гэр бүлийн дэлбэрэнгийн сургууль би энэ школ духан кадал чедл төрөлч школдо ирээлвдэ че барилда яхэр че өөрөө институт хурж байхдаа 4 жил со Валерий Николаевич Иванов яхал тренировка хэж ол тоже өөрөө шияхла барилдан байна. Гурван республикийн чемпион че призер России болоп тэгээд 75 онд энд ирж шүүдээ солуулж чедл барилдааны секцийн нэгэ хэлбэдэ чед. Игээл ирхэдэм чихэдэшне школдомны шүүдийн шолон байгаад 600 хүн ордог байгаа. Сургуулийн том гурван параллельный класс ганц гурван класста шүүдээ солуулахад жараа шүүд. Мөнөө сон большой мапты. Тэгээд л хоёр классын хүн заахан хүн Монсонович баха хажуудаа хүүхдүүд ахууланхай баха юм жиждү жирээд л тэр хош барилдаанд яваалда чи. Хэдий мастерын хүмүүс боловтой. Энэ дэлбэрийн сургуульд хөдөлж байхдаа таван мастернууд энд гараа юм. Би ч Монсоновел одноклассникууд л ихэнх чинь. Тэгээд би че нэг шах хүүхэд че сугтааш хурж байна хүүхдэн мастернууд че Балжинмай Болот Дабаев Гаврил, Дабаев Борис, Банзарагцаевут, Балжинмаевут хол мастернууд кандидат болонхай ял дээгүр хэ барилда. Онцгой турнирт мөнөө 146 хүн хаваадалсаа. Тэгээд л манайтэнд залуу хоригшы Зандуков Алдар Викторович тэнд мөнөө ажиллана. Тэгээд л хүн зун манай хоригчдод дуртай, хивүүшк дуртай. Тэгээд л яхал хивүүд анхааралтайгаар ямнанда тэгээд. Харж байхад тэмцээн харж байхад уже олон хурамшин хүүхдүүд яхал сайн хүстэй шадалтай шуран болгон байна харж байхад. Хэдий хүн Хурамшид сургуульд уушаа хурнав тэгээд хэдийний барилдаанд явна гэж. Хурамшид сургууль 250-ад хивүүд хурдан юм. Тэгээд Том сургууль болно. Том сургууль болно. Кокорин тио нийлээд. Хуу нэг сургууль. Нэг сургууль. На Кокорин хурамшаа тэгээд шо хажуугаран тэр юхэн за ийм күхэн байхан тэр хуу сугта. Тэр нэг сургуульд хурна. Түрүүндээ сургуулийн нэг минь кабинет юу вэ бэлтгэлэхэд байх. А мөнөө уже юун намарха эдшний шинэ ордонцоогоо бэлтгэлэх хэлээ. Тэгээд мин спортын шинэ ковёр авжуга. Федерацтай сугта. Федерацтайгаас сугта. Ну тэгээд олон спонсорнууд байгаа л да. Тэгээд ну ихэнх хурамшин хүнүүд яг ихэнх хэл Тэр местный тэр меценатууд Пурбуев Жаргал гэдэг Пурбуев Дашнима шөхөд татнашны яг их мөнгө орлонхай л да тэр заалсаа. Тийм. Тэгээ мөн ингээд харжайхад нээлт дээр хэлж байгаа хүнүүд энэхэн өвөл хоо бэлтгэлхээ гэнэ Өвөл бэлтгэлхэхийн төлөө дулаа оруулах хэрэгтэй байгаа. Тэгэхэдэн Иволгын аймгийн хурлын депутат Кучумов Евгений Николаевич котел авжы тэнд тавиа гэнэ. Котел Евгений Николаевич түрүүндээ мөнгө өгөх байгаа да. Тэгээд мөн котел мөнгө тэр даже тоже даже ава. Тийм ну. Но тэгээд хуулшийн энэхэн тон игээд лент юм хайшлахын уртайхан энэ газахийн игээд гоё болгож дулаалах хэрэгтэй байхадан тэнд Шагдарова Индира Валерьевна. Шагдарова Индира Валерьевна энэ барилдааны энэ гэр хуулшийн энэхэн дулаалгын юмнуудын хоо хамгаалсаж өгөх болно. Тэ газатын хоо гоё болж яаж. Тэ харахад ямар гоё төмрөөр манай ямар шиг сахан бороо шуурганд дийлдэхгүй гоё гэр болоод байна юм да. Гоё гэр байна да тэр чинь. Ковёр досон. Полный ковёр оршин ха. Ну ковёр полнор 12 метр орох нэг 10 метр туг юу круг гэдэг юу барилдааны орно. Тэгээд туалет душтэй тэгээд раздевалкатай өхүүд хувсаа яахын. Ну хуу юм байна л да. Тэг хоёр этажтан төмөр түдгүүргэх тренажернууд байна. Тэр теннисний стол байна. Тэр багш нанга хувсаа яахын тэр тренерский гэдэг юм да. Тренерский хүн байна. Тэгээд өндөр юм гэ. Потолок те. Өндөр потолок те, свет ихвэнийн сахилаа ихвэнийн хуу сайн гэрэл. Яг гоё зал да. Шинэ гоё зал. Тэр ут байгаад модон градла тулаахгүй байхад нэг яагаад хэнэг ашигтай гэж би Жаргал баваасан даржич асуугаа юм би. Ничээ хуу хамтдаа хуу хурамшинга нютаганга хүүгүүдэр хуу бодхоогоо жинда хуу барьяб жин залуу хүүгүүдэр ни үшүүднэ хуу барилдааны юм юу хадан тэгээд хуу хурлаж одон яаж сугларж тэгээд ийм юм яйг хурлаж тэгээд хуу хуу местный хүүгүүдэр хуу юм бариад бодхоогоо жи. Тэгэхэд миний хэлнэ крышемнэ тусгай юм конструкцтай гэж. Фермер барьдаг юм шиг. Аха. Дээрхэн ингээд хуу шүрүп юмар татуулаад нэн тэгэхэд тулаахгүйгээр хэхээр тийм боломж байдаг байна. Чи шатах хүмүүс шадна л да. Сэтгэлээр ороход ол. Да. Тэгээд л Алдар Викторовичтэй хүсэх байна бдэ. Энэ гоё зал согоо энэ 200-аад хүүхэдтэй энэ мэ олон гэж тоогдоно болох юм да. Мөнөө манай хөдөөгөр 100-аад л 100 бага энэ кяхтад, например, Баяр Раднаевич Ганцорунов ажил хийхэд гурван селохоо суглуулж нэг бэлтгэлнүүд ихэдэг байгаа юм да. Сургуульдан юунд өгөхөд 20 30-аад хүүхэд хурна. Тийм ээ. Аа. Би одоо жишээ тавьдаг агын тойрогт шулуутай нутагт Батбадмайж Базаров 100-аад хүүхэд хоол хэдэн заслуженный международный мастер, олимпийский призер их ойл гаргаах юм да. Сэтгэлээр орходоо и гэртэхэн. Хамгалсажы тогылсыжы хо нэгтэшэ болтода хо нэгэтхэдэл ажыл ябхалда. За ингээд хурумшдымны Виктор Мансуанов, Болот Бальжанимаев, Гаврил Дабаев, шо вот ийм хувүүдүүд олон гаргалда гэж хүсье. Тэгээд цаашин оролдоходоо Баатаржаргалч в целом Иволгын аймаг сомны барилдаачдууд хаана тон сайн ажил хийж байна гэж тэрэн тухай хөөрж өгөөд. Муна Иволгын аймаг сомны юхэн тренер барилдаагаар. Тэгээд юхэн хорогшнууд Хоромшо оронго дээд Иволга, Иволга, доод Иволга тэгээд хойд буе Сотников Басел тэгээд юхэн багшдууд район өрөнгө аймаганга юун тэмцээхдээ 200 түхивүүд цуглардаг л да. Тэгээд ну заах багшуулаа хэлээд дэш. Тэгээд энэ юхэн багшдуудаа хүний нэг багши Ялгажов Яков тэгэл манай хүүд ажиллаж байна. Өдөр бүр мин ажилдаа явна биш. Мин именно юугэ өрөнгөө тэр сэтгэлээрээ ажилдаа очиж хүүдэл дээшэн болохоо гэж юутэй явна л да. Тэгээд би дээр мөн эднэрийн ход эхэлдэг хүүдэл дээшэн бурят манай барилдаага Иволгын аймаганга барилдаа дээшэн өргөйл гэдэл ийм зүтгөөл тэгээд л өдөр бүр ажлаа хөвүүд хэдл явж байна. Тэгээд элдвийн тэмцээн юу хэ манай ганц республикийн биш нөгөө регион хэ явдаг. Благовещенск, Амурская область тэгээд Владивосток ошоон мин тэр турнирнүүд тэр Амурская тэр Дальневосток тэр Владивосток, Амурская область гэдэг тэр гоё тэмцээнд хэдэг же. Поястайгоор юутэйгоор тэр всяк разно. Тэгээд манай хүү тийш тоже оролцдог. Тэгээд эрхүү манай агруу хүү манай ордог. Ну яг нь чо ажиллаж байна л да. Тэгээд өшөө нэмэх хэрэгтэй. Өшөө нэмэх хэрэгтэй. Тэгээд сбор юм хэдэвдэ. Тэгээд үблэ сбортой тэгээд зунда хүүднэ лагерь сбор хөө явдаг. Тэгээд эднэрийн ходоо би хэлдэг зунда буухтай зунда эднэрийн хөвүүдээ ширэл орохтой ийшээ тийшээ гэдэг сбор орохтой. Тэгээд Тийм ээ. Зундал бүхий жилээ хоори тавигдах юм да. Бүхий база. Объем. Тийм. Тэгээд бүдэ федерациара шийдвэр гаргах байна бдэ таны юугоор бишгээр Мэлс Лазаревиченга нэрээр Мөнхөдүрсхалдан гээд жил бүхэнд первенство республики 16 16 хүүхэд доош. Вот тэрхэн турнир жил бүхэнд болоходоо энэ барилда бэри ихээр хөгжөөхөн шинги байна уу али ямар байна уу харж байхад. Мэлс Лазаревиченга ну первенство республики шхилдэ уже 3 жил уже өнгөргөө бди. Тэгээд манай тэгээд хөвүүд өөрөнгөө тэр гэртээ ийм юм болж байхад өөрөнгөө юунцоо. Все равно хөвүүд хараад байна. Тэр манай хөвүүд тэр ну аавын их вэ ирээд борьба хараад борьбад барилдаанд дуртай хүн олон же. Тэгээд хүн ирээд зөвхөн зараад хараад өөрөнгөө нүдөрөө хараад тэгээд л юм барилдаа ингээд тэгээд барилдааны хөвтэй тэмцээний хөвтэй тэгээд үхивүүд шинэ үхивүүд заахан багахан үхивүүд бий болж хэлдэг. Бий болдог аха. Тэгээд мөнөө барилдаанда уже Иволгын аймагт Иволгад элдвэн юм байна юм да тамира юудад. Манай сургуульд 16 14 юм төрөл аха. Ну вид спорта ил да. 14 вид спорта тэгээд л тайский бокс байна тэндэмнэ чемпион мира дэлхийн аварга байна 2 3 олон юм л да. Тэгээд барбадымны мин тэр юм хэм. Авыжин түрүүндээ барладаг байгаа. Мин баралдаан дуртай хүү тэгээд хивүүдээ асрах. Ми ингээд газаа стадион дээр футбол нааж байхад тэр юм бүртгэл дээр мин хүүдийгэд харж я такши өнөөдөр баралдаанд ирээрэлдэ өдөш ингээд. Игээ өгөөшний эдэн шин баралдаанд ирэхгүй. Аа. Тэгээд хургуулийн тэр манай стадион дээр манай стадион дээр хургуулийн юм физкультурын хөшөө болдог. Тэгээд тэндөө тэгээд хүүд тэндөө тэгээд харахаж тэгээд хоожгээд хүүдгээд гүйлдэнэ. Тэгээд юу эхэндээ тэгээд хараад такши өнөөдөр 4 част ирээрээ өдөшин баралдааны юм зөө гэдэг. Хааны юм тэр юм бэ гээл. Миний тэр Минкевич Настя гээд миний ученица мөн энд город бүртгэхэд юм РМК-со мөн хорно. Тэгээд тэр манай минь стадион дээр футбол нааж байхад манай зүгээр та нар юм пошли в зал гэхэд ямар зал юм сонирхол зал руу ороод тэндээ тэг залцсан нэг өвлшүүд. Тэгээд олон жишээ юм байд юм. Аа тэгээд сайн багшнуудыг харахад ч нэгээд л нэрээ физкультурын урок дээр үгүй хатарл газаа хылнах юм да. Тэгээд агнаж байдаг гэж. Оо нэхний гээд л. Тэр тон зүв зал ха манай барилдаачдуудаас залуу барилдаач багш нартай хэлэхээр байна. Нэрэл ингээд физкультурын хичээлдэг үгүй ха тэр газаа стадион юмн дээр энд тэнд шуран явж байгаа хүүдий харахад барилдаанд явахаар шингэ байгаа хаан агнаж дуудаж хайнаар ойлгуулж мэхлэж оруулж тэгээд хөлдөн тэд их баяртай байх юм да. Би хаяа манай том залс орно юм. Тэр волейбол юм болж байна бүлдэх. Йоо мадан тавиад басахад тэгээд гүйлдэнэ. Йоо ма таныг болтын борцовский зал руу орогдгийг нэгэндээ все равно барилдаашин болох л да. Дүлхэн аварга болох гэдэг. Дүлхэн аварга ер нь. Аа. Тэгээд л ажилланад л да хивүүдийг харж бүдэрж хивүүд манай Иволгын аймагс олон. Поселын ганц хургуул 2000 өлүү 2000 өлүү тэгээд манай поселын юун тамира байшин бий. Тэгээд тэндэмнэ тоже багшымны ажиллана. Тренер. Нэг тренер го. Нэг тренер. Манай хургуул нэг тренер. Ажиллана. Хаяа тэр Монтоев Алексей тэнд ажилладаг байгаа юм. Тэгээд Монтоев Алексейний баргажин жава земский тренерээр. Тэгээд мөнөө Алексей оронд Менжико Бандар Владимирович гээд манай поселд өмнө ажиллана. Баатар Жаргалович тамне всероссийская категорийн судья болнот. Тэгээд всероссийский уже. Сархамны уже. Нэг юм улод байна ха. Уже сархамны юм семинар. Үгүй ху илгээ тушаагдынхэ тушаагдынхэ хүлээж хонуд. Аха, приказа хүлээжэн. Но олон жил уже томо мөрөсөндий шүүгшөөр ажиллаж байна. Тэгээд ошоо ингээд харжай адаглажай хадатнэ гээд судья хүн ялангуяа багш судья болоход өөрөнгөө хорогшия нэг жаах ондоогоор заанаг бол яанав тэр преимущество байна гэшгүй. Ондоогоор заах тийм юм үеих да. Юунд ну юм хөвлөн уже тэмцээн дээр уже соревнование болж байхад уже чи уже ойлгоно судьянууд хашаа ямар моментнуудад тэр челлендж өгөө тэр тренер уже хоо тэр судьянд тэр ажлын мэдэх юм чи да. Тэгээд тэр уже юм дээр тэмцээн дээр уже юм болд юм л да. Уже мэднэш уже ямар юунд шийдэх, ямар юунд үгээ уже хуу барилдааны дүрэм өгөхөд хуу уже мэднэш. Но олон тренернүүд тэгээд барилдааны тэр дүрмээ юунд хүсэд мэдэхгүй байх юм. Аха. Ну, тэр Хуулшийн хувилалтай юмнуудын мэдэхгүй байна. Но тэгээд тэр юмнуудын мэдэхэд как бы хашин гэхэд вооружен гэж хэлдэг. На. Аха. На, тэгээд бэлтгэл дээр ийгээд л бэлтгэл л байна шл да. Тэгээд все равно тактика хөхөншний халт ондоо шиг байха. Манай тэр, ну, судьягаар ажиллахад хюуд уже юу баралда совсем ондоогоор харж эхэлнэ уже. Аха. Тэгээд уже юугаар харахад түрүүндээ би ингээд шо судья биш байхад, ну, залуу байдаг бол тэгээд харахад ондоогоор харна. А ну судья ушул нөгөө талаа харахад совсем ондоо байна тэгээд. Да. Тэгээд чамайг таньдаг болон хүмүүд Тэр шинэ олон газараар явнаш, олон газараар тэмцээн. Ну, жил Владикавказ ошо жүрүп. Аха. Манай тэр залуу первенство Российде. Тэгээд Москва ошо жүрүп, баскыдууда Россия. Энэ жил хоток. А судья болоход нэрээ гээд элдвийн бүхий манай Россиягаар ямнаш тэр гоё байна. Тэр Тэр гоё байна гээд минь тренер байхдаа тэр хивүүшний хивүүдээ дахиад ийшээ явшихаар тийшээ явшихаар судья байхдаа уже би ярыг нь хоёр дахь явшаа байна. Нэг дахь минь хараад трибун дээр хуугаа. Хоёр би уже судьялы үгэп ковер дээр гараа үгэп, но юм судьянд тэр юунцо ажил юм ажил юм досон хуу досоо тайн хуу гараа. Гоё байна тэр совсем. А би тренерээр ну багшаар байгаахда ярыгийн хивүүдээ миний хөвүүд барилдахын төлөө, минь ярыг нь харахын төлөө тоже юм байх да. А мөн судьягаар очоод ошоод хараад нөгөө талын хараад досоо тайн хашин гээд байна уу. Совсем ондоо байна, гоё байна. Тэгээд явжайхада газар харнаш хүмүүдөр танилцсанаш тэр том мөрөөсөн яаж зохиогдоно гэж харжээнаш. Тэгээд энд миний шавнууд одоо хайда барилдах яатай гээд гэртээ шууд эрштээгээр бүлтгэл юм. Тийм досоогоо ингээд зүтгөөл. Тийм ээ. Хэзээ миний хүүд энд энэ юм дээр гарах юм гээд гэртээ ирээд л юугээ яаж эхэлнэ. Сэнэглэнэ болнош. Өөрийгөө мотиваци юм болж эхэлнэ. Тэгэхэд энэ залуу багшнуудтай хэлэх байна бдэ. Тэгээд хайнаар дүрэм мэдэхийн төлөө ингээд шүүгч болоод энэ район, республика юмнуудтай баха ажил хийх хэрэгтэй эдэвхтэйгээр тэгээд вот таны хэлэхээр ондоо хотын юмнуудаар явах хэрэгтэй, том мөрөөсөндийг харах хэрэгтэй. Тэгэхдээ бол өөрийн чинь юм мотиваци ургаж эхэлнэ юм да. Тэгээд бэлтгэлээ бэри шангаар хуулнаш хөөгөттөө. Тэр л зөв бол да. Манай залуу багшдууд судьялах хэрэгтэй л дээ. Өнөө манай сөөшин байна. Тэгээд аа өнөө гээд республикаар гээд ямнаа чи хөвүүд судьялна, хайнаар судьялна. Тэгээд цаашаа гээд нөгөө хот юхээ оршихдоо тэнд тоже хамаагүй май ханжим хүү судьялаад явах наа. Но зүрхтэйгээр зоригтойгоор тэгээд л өөрөө ургах тэгээд юм байхаа. Миний тийм хану. Тон зөв, тон зөв. Миний шанал баха тийм байна. За ингээд л 1016-нд болгон Виктор Алексеевич Монсоновы мөнхөд урсгаалай мөрөөсөн өнгөрөв хэдий болж байна. ЛЖТ тэгээд л зал нээгдэв Виктор Монсоновын нэрмжтэй. Сайн манай хүндэт нөхөдүүд, манай нютагарчид, манай муна хоромсо нютагтамна энэ их сува ордон нэгдэдвэ тэгээд энэ саштын юнг хэвдэ хэдэ нэхэн энэ хэн ордомна нэгдэхэдэ энэ ху суове ху энэ шүүдэ өөрийгөө хорихо ху юмнин хэгдэтэвэ тэгээд энэ сашда энэ заву шүүдтэй муна оргожоо хэн шүүдтэй их хэн ордон баригдаа гэсэн тэгээд саштаа тэр юу юхэ соревнованиемд явахдан ху юмнин хэн. Тренировка хөдө хэтэн юте вэнэг ханнам. Но энэ баривгдар их оворох ху мөнгө морозо оворох нэни барихандан бутунда баярыг хөрөк байна. Тэгээд эгэ хэн баярыг хөрөк гэхэд жаргав бавсанашта хэн баярыг хөрөк байна. Нэхний ху ишүүз ху языга дуухан ху дүүргөөд ху яхандан их баярыг хүргэнэ. Сугтав ягаа өд мунона сагтасны ху сугтав юм хэ ху хэм байх уу. Тэгээд тэр ямар гоё памятник барилдаштуудта хэвэгэшв Валентина Алексеевна Дубасханин гэр бүлөөрөө болтохо гэртэхинийн төрөлхидэн сугулуулаад мөнгө эм агад ой агын тэрхэн скульптор боло Иркутск дээр тэрэн тухай муна харабди. Агын көвөн скульптор Ирхуд аржылды им. Манар тырабыкты Ирхуд байгабди. Тэгээд им идея яхытны хыхып хыжу голды тед. Хулет нашин, ну как, машина асар дерепти. Ядның намар куйтын бухадын асар тавят муно жыл держинене хош иртепти. Юна орте открытие ордын. Но тигет имим болгоога дилди. Ихы гоё памятник боло барилдаштут. Маны Бурят уласт нэгш юм байггүй. Аа, үгүй үү. Үгүй та түрүүшийн хэвэгэштэй. Тэгээд турнир тухай хэлэхэд юм гэж хэлэхээр байна ва. Турнир муну түрүүн яхташар районного масштаба болду байгаа турнирдут. Муно яхта уже республиканский болот. Хүн зонын олон болот байна. Министерство юнэ хүнгүүд олон зон житдэг байна. Но муно жыл ирхэдэн 145 кун байна л да участникууд. Но участникууд баха былык сылык депти. Ныгы весовая категория авжагаран кабди. Тэгээд л Иволгын аймаг хотодоо дүтэ өөрийн первенствотэй 16 мэл болдаевы дурысхалды зориулхан. Тэгээд л бүхий арга боломжу хоо байна л да. Захирал өөрөө барилдаашин бүхий асуудал юмнууд ямар гардаг вэ хоо мэднэт. Тэгээд л танда амжилт хүсье л да. Ажилдтнэ тэгээд л Иволгын аймгийн хүүхдүүд олон улсын хэмжээний мастер Гавьяат мастер ихон болголда гэж хэлэх байна. Болтогоо. За тэгээд л Баатар Жаргалович ерхэндэтнэ их баяр хүргэнэв. Тэгээд бүргэд дамжуулга харжайга манай харагшитта баха баяр хүргэх байна. Манай дамжуулга харагты Бурят ТВ суваг дээр 20 минут гардаг абде Бурят ТВ сувага социальный сетьнүүдтэ 30 минут дэлгэрэнгүй харахад болох. За ингээд л өнөөдөр айлшин Иволгын аймгийн Тамирай хоргуулийн захирал Пурбуев Баатар Жаргалович. За баярлалаа. Баярлалаа. Дахин уулзтараа баяртай хүндэт манай харагчид.